1996 онд жил бүрийн 9-р сарын 10-ны өдрийг улс төрийн ихэс хэрэгт хилмигдэгсдийн дурсгалыг хүндэтгэх өдөр болгон орон даяар хүндэтгэн өнгөрүүлж байхаар шийдвэрлснээс хойш өдгөө 27 дахь жилдээ Монгол улсын цагаатгах ажлыг өдөрдөн зохион байгуулах улсын комисс төрийн болон төрийн бус байгууллагуудтай хамтран улс төрийн ихэс хэрэгт хилмигдэгсдийг цагаатгах, тэдэнд нөхөн олгор олгох тухай хууль болон холбогдох бусад хууль тогтоомжийн хүрээнд хилмигдэгсдийн дурсгалыг хүндэтгэн өнгөрүүлж байна. Цагаатгалын хууль батлагдсанаас хойшх хугацаанд 500 мянга олон 1 сая төгрөгийн нөхөн олгорын хүрээнд 16 тэрбум 589 төгрөгийн нөхөн олгорыг 18,360 эргэнд олгожээ. Харин 2018 онд батлагдсан хуулиар цагаатгалын хор уршийг өөрийн биеэр мэдэрч бие махбод сэтгэл санааны хохирлт хамгийн ихээр өртсөн хилмигдэгч, түүний нөхөр, төрсөн болон өрчилж авсан хүүхдэд 40 болон 80 сая төгрөгийн нөхөн олгор олгох ажлын хүрээнд 78 тэрбум 900 сая төгрөгийн нөхөн олгорыг 1,394 иргэнд олгожээ. Ингэсээр нийтдээ 19,754 иргэнд 95 тэрбум 489 төгрөгийн нөхөн олгорыг олоход байгаа гэдгийг хэлж байна. За тэгэхээр өнгөрсөн хугацаанд бид иргэдээ одоо хэлсээр гэмт хэрэгт шийдэгдсэн иргэдээ одоо цагаатгах, нөхөх олгор олгох, нэр төрийн сэргээх ийм ажлуудыг бол амжилттай хийж ирсэн. А одоо бидний хамгийн чухал хийх зүйл бол энэ хойч үе соён гэгэрүүлэх. А энэ дахин ийм асуудал гарахгүй байх түүхээ сайн мэдчихэж түүх давтагддггүй. Тэгэхээр энэ зүйлүүдээр бид онцгой анхаарч байна. Олон баримтат кинонууд, нэвтрүүлгүүдийг бол бэлдсэн. За өнгөрсөн хугацааны нэгэн том ажил бол Оросын холбооны улсад манай төр нийгмийн зүтгэлтэн 249 хүн цаазаар ахуулсан байдаг. Тэрний хөшөө нь бол одоо Москва хотод ийм хаалттай газар байсан. А бид бол яг тэр хөшөөний загварыг Монголд одоо авчирч бий болгож бүтээн байгуулсан. За энэ бол одоо тэр ар гэрийнхэн төрөл төрөсөд Монголын ард түмэн бас очиж хүндэтгэл үзүүлэхэд ийм одоо их чухал одоо үйл явдал болсон. Манай ерөнхий сайдуу, төр нийгмийн гол зүтгэлтнүүд бол тэнд байгаа. Тийм учраас энэ бол бидний бас нэг чухал ажлын нэг. За энэ жилийн хувьд бол нэг онцлог нь Бүгдээрийн Солонгос улсын Чэжүү хотын 4-3 инх тайвны сангийнхан ирж бид нар туршлага солилцож байгаа. Учир нь 1948 онд Чэжүүд яг ийм одоо хилмигдүүлтийн том одоо алдаа болсон. За энэ хэдлэгт бол нийт 30 мянган хүнээс 14 мянган хүн цаазаар ахвалсан байдаг. Энэ өнөөдөр энд үзэсгэлэн гаргаж байна. Яг л одоо улс орнуудад ийм төрийн буруу шийдвэрээс ийм зүйлүүд бол гардаг. Энэ бол өөрөө маш аюултай. Тэгээ төр нь уучлахгүйгээр үргэлж ингэж одоо үр хүүхдүүдд нь энийг нь гэгэн дурсгалын хүндэтгэх цагаатгах нь боломж олох нь өөрөө бас чухал байгаа. Энэ удаагийн дурсгалыг хүндэтгэх өдрийн нэг онцлог нь Монгол улсын цагаатгах ажлыг өдөртөн зохион байгуулах улсын комисс Монголын бурхан шашны төв гандан тэгшлийн хийдтэй хамтран Монгол улсад анх удаа 21 аймаг нийслэлийн 9 дүргийн хэмжээнд үйл ажиллагаа явуулж байгаа бүх сүм хийдүүдэд хилмигдсдийн дурсгалыг хүндэтгэн улс орон даяар нэгэн зэрэг буйны ном хурах ажлыг зохион байгуулсан байлаа. Улс төрийн хил сэрэгт хилмигдсдийн нэр төрийг сэргээж дурсгалыг мөнгөчлөх, соён гэгэрүүлэх чиглэлээр улсын хэмжээнд зохион байгуулсан олон талт ажил, арга хэмжээг нийгэмд түгээн таниулах, аж холбогдол зүйг нэмэгдүүлэх, хилмигдүүлэлтийг ахин давтахгүй байх, соён гэгэрүүлэх цогц арга хэмжээг авахар цагаатгах ажлыг өдөрдөн зохион байгуулахар улсын комисс ажиллаж байна.